Гарч ирсэн чинь хүмүүс ээжээ ааваа гээд хүүхдүүд нь уйлаад ирсэн чинь бүр аймар нулимс гоожих гээд. Хайртай ээжээ. Хорондоо оргисон тангаргаа нэр тэртээ бэлдүүлээд өнөөдөр бас хайртай бүхэнтэйгээ уулзлаа. Хүү нэг санаж байна. Санасан байна. Бүр аймар сонин уйлах гээд харж би бас аймар сонин болоод. Гоё наа, ёстой гоё юм. Онгоц нэг өдөр хойшлолоо тий. Тэглээ нэг өдөр хойшлоо. Чанга мэдээсэн. Тий. Бүр ингээд бүх юм ингээд бэлтжээл ингээд яг юунда онгоцондоо сууна гээл яасан чи буцаад л яасан чи. Аа. За сайн. Бүгд найрамдах сайдаа Мотмол 11-р ээлжид үүргээ амжилттай гүйцэтгэхэд ирлээ. За үүргээ амжилттай гүйцэтгэж сайхандаа эрүүдийг сайн сайхан бүхийг хүсье. За жилийн өмнө хүү охиндоо ямар үгийг захиад үнсээд мордолж байв? За миний хүү сайн яв, миний охин сайн яваад ирээрээ халуун оронд шүү гэж хэлээд явуулсан. Гоё яваад. Гоё байна. Айгүй гоё байна. Охиноороо баярлаад өнөөдөр ёстой огшоод айгүй сайхан байна. Цэргийн хүн болохоор гоё байхгүй юу? Айгүй хөөрхөн. Бүх хувцсууд нь айгүй гоё зохидог. Тэгээ охиндоо айгүй баярлаад охиноор аймар бахархдаг аа. Гэхдээ охиныхаа ар гэрд нь айгүй ар гэрийн ар гэрээ араан сайн даагаад байж байгаад нь хүргэнээрээ бахархаж байна. Хориныхоо төлөө нэр төрхтэй тангараа биелүүлээд ирсэн таны охиноор бас Монгол түмэн бахархаж байгаа. Ийм гайхалтай охиныг төрүүлсэн танд бас баяр хүргэе яаж байгаа гэсэн. За баярлалаа нэгэнд баярлалаа. Үүрэг гүйцэтгэж явж байхад мэдээж Монголын агаар, Монголын уудам тал нутаг, цэнхэр хөх тэнгэрийг бол маш их санаж байгаа. Тэр тусмаас одоо тэр улсад бол одоо ингээд өдөр болгон хэзээ юу тохиолдохыг бол мэдэхгүй хэцүү байсан шүү дээ, тийм. Ер нь Монгол хүн болж төрснөөрөө маш их бахархаж буулаа эх орондоо Монголын агаар. Тэгээд дөрвөн улирлаа их саналаа санаа юм байна. Хоёр улиралтай зуны борооны гээд халууны улирал гээд хоёр улиралтай тэгээд дөрвөн улирлаа аймар их саналаа. За бага нь шано. Сайн. Сайн. За хэдэн насны чи? Дөрвөн настай. Вай, ээж нь чамд ямар гоё юм авчирч өгсөн юм бэ? Энийг ямар амьтан гэдгийг? Арслан. Арслан юм уу? Өө, энийг харж идэх үү? Аа, эрүүс юм биш үү энэ дүү? Эрүүш биш үү тий? Чи ээжтэйгээ адилхан хувцасласан биш үү? За ээжигээ их санасан уу? Санасан. Санасан уу? Ээжийг өнөөдөр ирнэ гэдгийг мэдчихсэн юм уу чи? Мэдээсэн. За. Ээж нь өөрчлөгдөж илээ хар даа. Өөрчлөгдөөгүй. За ээждээ хүч хэлмээр. Хайртай ээжээ. Ханыгаа одоо тус улсыг зориход юу гэж захиж байв? За тэгээд үүргээ нэр төртөө гүйцэтгээд хамгийн гол нь эрүүл мэндээ сайн анхаараад сайн яваад ирээрээ. Хайр нь бол арын батаага байж байна л гэж хэлсэн дээ. Одоо тэгээд явуулж ирсэн үеэ бодоод одоо уулзах бол их гоё тийм жаргалтай зүйл байна та. За танай гэр бүл чинь хэдэн хүүхэдтэй билээ? Маа хүү охин хоёртой. Дүүр нь хаана байгаа юм бэ? Хүү энд шүү дээ. Энэ чинь манай хүү шүү дээ. Энд байгаа юм биш үү? Аа за ээждээ цэцгээ өгөхгүй хүлээгээ зогсоод байгаа. Гарч ирсэн чинь хүмүүс ээжээ ааваа гээд хүүхдүүд нь уйлаад ирсэн чинь бүр аймар нулимс гоожих гээд. Аавтайгаа хамтдаа арын албаа баттайгаад үлдсэн биз дээ тий. Аа. Жил хурдан байв уу? Их удаан байв уу? Удаан ч юм шиг, хурдан ч юм шиг нэг сонирхолтой л байлаа. Сонирхолтой л байв уу? Чи ээж аав ерөөсөө өндөр охин шүү дээ. Хэдэн настай юм? 13 тэй. 13 настай. За, мөрөөдлөө тодорхойлсон уу? Тодорхойлсон. Ямар мөрөөдөл юм бол? Жүжигчин урлаг л дагана даа гэж бодож байгаа. Би чамайг чад ийм хувцас өмссөн болох нь ээжигээ дуурайгаад энхийг сахиулагч болох гэж байгаа юм байна. Ээжигээ хүндлээл өмсөнтэй. Одоо энэ жилийн баяруудаар би яг гоё амарна шүү гээд ээж байхгүй болохоор би одоо бүгдийг энэ жил бүгд таны нөгөө ээжийн хийх ёстой юмыг би бүгдийг хийсэн шүү. Би амарна шүү. Одоо миний охин амарна гэж байхгүй шүү дээ гэж би тэгэл тоглоал. Энэ олон сайхан аав ээжийн охид хөвгүүдтэй ингээл мөр зэрэгцэн энхийг сахиулаад ирж байгаа. Танаараа л их бахархаж байна даа. За, чамдаа маш их хайртай шүү. Их бахархал төрж байна ингээд маш их мотивацийг авдаг шүү л гэж хэлье да. Жилийн өмнө эх орондоо өргөсөн тангараа нэр төртөө биелүүлээд энэ өдөр ээжээ аавдаа, алаг бүртээ, амраг ханьдаа, анд найзууддаа бас ирлээ. Мэдээд аавуудын хувьд бол бас бахархаж байгаа. Тэгэхээр бас аавын цаг мөчид аавуудынхаа сэтгэгдлийг сонсъё. Аа, хүүгээ охиноо юугаа үүргээ гүйцэтгээд ирсэнд баярлалаа. Амжилттай сайхан агаад ирлээ. Тэгээд хоёр аав үед л яах тэгэл охиноо дорч аваад их л баяртай. Бөөн бөөн баярлалаа. Аа, тийм ээ. Одоо яг бүгд найрамдах Монгол ард улсын батлан хамгаалах яамын төлөөлөн гадаад оронд энхийг сахиулах үүрэгт ажилд явж байгаа охиндоо баярлалаа. Бах тууштай байна. Одоо охиныгоо жилийн өмнө мартахад аавын хувьд ямар үгийг дайж захиж явуулж байв? Аа, эх орноо сайн хамгаалаад үүрэгт ажлаасаа хийгээд ирээрэй л гэл захиж явуулсан. Тэгээд одоо үүрэгт ажлаасаа амжилттай гүйцэтгээд ирсэнд баярлалаа. Энгэртээ бас олон гоё медаль гялалзуулсан байна. Энхийг сахиулагчдын нөгөө 23 орны 300 гаруй тамирчин оролцсон тийм 25 км-ийн 10 км ачаатай юу орсон. Тэгээ Монголоос хоёр эмэгтэй оролцсон. Би нэг эмэгтэй маань хоёрт орсон. Би болохоор өөрөө ест орсон байгаа. Тий. Тэгээд энэ болохоор 3 сард Батлан хамгаалахын сайд Зэвсэгчин Жанжин штабын дарга манай батальонд айлчлал хийж очиод тэгээ бас шагнагдсан. Эх орны хүндэт тэмдгээр шагнагдсан. Энэ болохоор манай нэгдсэн үндэсний байгууллагаас өгдөг НҮБ-ийн ажиллагааны медальтай. Тэгэхээр дахиад явна гэдэг зорилгыг бас тавьсан байгаа гээд түрүүн ээж нь ярилцлага өгөхдөө онцолж ирсэн. Манай охин дахиад явна гээд байгаа шүү дээ. Явна гээд зорилго тавьчихсан байгаа. Тэгээд бас миний нэг томоохон мөрөөдлүүдийн нэг байсан. Тэгээд мөрөөдлөө биелүүлээд ирсэндээ маш их баяртай байна. Илүү их зүйлийг сураад мэдрээд бас олон аавын ээж охидод үүрэг гүйцэтгээд ирсэндээ маш их баяртай. Тэгээд хамт үүрэг гүйцэтгсэн удирдлага хамт олондоо эрүүл их аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье. Тий. Яг л ер нь цэргийн хүн болъё гэж шийдсэн юм. Аль охидод нэг арай өөр мөрөөдөлтэй байдаг даа. Би ер нь багаас аймар иршүүд. Тийм байсан. Тэгээд мөрөөдлөө биелүүлсэн. Мөрөөдлөө биелүүлээ. Бас нэг том том мөрөөдөл мөрөөдөж явдаг гэсэн мөрөөдлөө бас биелүүлээ. Баяртай байна. Эерэг бүхнийг Сүбээдэ цэг мэн.